Салвэ үзэгчдээ нь бол латинаар сайн үг гэсэн үг. Өнөөдөр хэдүүлээ. Дахиад нөгөө бэндиг чинь тоглох чинь. Би энэ бэндиг тоглохмаар байна. Гэтэ яг тэгэд бэндиг бас тоглож бичлэг хийж бодлоо. Тэгээд эхэлцгээе. Хэдүүлээ нөгөө өмнөх эпизод дээр юмудаа соглуулж туссан чи ардаас нэг юм нөгөө бэхэн хүн хөөгөөд гарах гэсэн чинь нэг нүхрүү унаад тэгээд дууссан. Аа, миний толгой юу болоод байна? Oh my god. За одоо би сүхтэй болохоор хинес яахгүй. Би одоо сүхтэй болохоор би айх юм байна. Би одоо сүхтэй болохоор хинес яахгүй. Яа, ийш орчлохгүй маань те. Тэгвэл хэдүүлээ сайн газар л оолох юм байна. За энэ бас ах юм байна. Oh my god. За би одоо тэгээд энэ бас гас л одоо гарах гэж үтсэн дээ. Яа. За яхаа бас. Тэд биднийг суллна. Энэ газар яаж ийм том болсон юм бол? Харин тий яагаад ийм амар том болсон юм бол? Oh my god. Доошо мошо орсон чи хүртэл юм юм дуурч муурайнагаа. Үцхүү бэнди, үцхүү, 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 үцхүү аа. Бэнди, чамаас бол би айхгүй шүү дээ. Одоо л ахгүй, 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 ахгүй. Маа. A fucking loop. Oh my god, энэ яагаад байгаа юм бэ? Эвтгэлэр тэгэхээр буцаад иш харангуут л юу ма яа за өөрөө өөрийгөө айлгах гээд на бали яа иш орчлох юм болоо яа доороос юм татаа яхуу дээ. Ой, уурслаараа надад тусалж чадах уу? Санийх юм бэ? Санийх юм бэ? Хааша явчихв? Саний нөхөр яг юу ярьсан байсан бэ? Oh my god, энэ би fuck. Need to get power to this gate somehow. Should be a couple switches nearby. Then maybe I can open it. За нэг power switch л олох юм байна нэ. За энэ нэг нь юм шүү тэгээд. За нэгийг дарсчихлаа. Одоо нөгөөтх нь бол ийш юм дэж яахгүй ийш л байгаа. Маа. Хоёрын дарсаа. Where's the last one? Үсэн чи энд шүү дээ. Ямар амар. За чавна чихч авцсан чихч авцсан байгаа чихч авцсан байш би чихч авцсан шүү. Йой. Ардаас бас нэг юм ирэхэд томсон татгай. Саний дээр энэ үтгээр харахгүй байна. Йой, амар дунууд яваад байна. Stairs. Old Song хуучин дуу гэдэг нэртэй chapter ага.
Бахамд хөгч мөний мөмнөт дурсаар дурсаар тин ёо энэ юу ямар алер юм бэ ёо энэ хаалгаар бүр харж идэгш амир jump scare талаасаа бүр амир хийсэн байна. Угасаа чи. Looks like the stairwell's flooded. If I'm gonna get out of here, I'll need to find a way to drain it. За drain the stairwell гэнэ. Энэ ямарч дуугүй олчлаа шүү. Би цахилгааныг унтраацсан уу? Бочиж тасаачлахгүй байна. За одоо тэгээд Дангал жижи болж байгаа юм дүү. Үн. Oh my god. Тэнд юу гарч ийн? Бэнди гарч ийн. Хөөхөлтэй гэнэ нэ. Би нэг үзэхгүй. Чамас юу ёо ой ёо ёо хэм балер амтан гуудас гарч ирэх юм уу ёо ёо ай ёо хаган юм аа та. Бич та. Йоо амар туу явж байна. Иш орчлохгүй штт. Одоо бүр өөр дуу яваад унлаа. Аагүй хүүхэлдэг өнөөхөн дуу. Дан да таардаг охин, дан да таардаг охин. Хүзүн тэрэд нэг бол онгойлгох хэрэгтэй байх та. Энийг бөмбөр тэгэд бахан юу нут шүүд. За нэг 2 дахь сарда Joy Drive-д ажиллаж байгаа 2 дахь сар байна. Энд тэгэд юм ямар нэг нууц коуч юм шиг санагдаад их энэ бөмбөр бөмбөр. Эдрийг ингээд нэг зөв дараалтад дарж иж онгоох юм шиг юм онгоох юм шиг санагдаад байна. Эсвэл хотлаа мэн. Энд дөөр юм байхгүй. Юу? Аа, яа хэмэн. Та ийм. Оо, энэ онгоцсон ба шьт. Йоо. За би яг сан бүрэн сонсож чадахгүй байл л да. Anybody did? Please help me. Anybody help me. Please. Уалыгийн клоуз шүүгээг
онгоох гэж энэ валыгийн шүүгээг нэг онгоох хэвээр шиг байна. Эдүүлээ сай зүгээр юм хайгаа явуулсан чи зүгээр түлхүүр л болох хэрэгтэй юм шүү дээ. Уу юу? Хөө. Зүгээр хогийн сам түлхүүр айдаг stupid. Stupid man. Орсоо. Which the playfully clucks. The banjo once again strums its melody. The bass fiddle sings with deep articulation. Sing my song, and my sanctuary will open to you. Бэж та юу ч юм? Миний одоо орохын тулд миний дуртай дуу мэдэх хэрэгтэй. Banjo, banjo, once again, the bass fiddle sings with deep, sing my song and my sanctuary will open. За, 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 дуртай дууг нь л одоо тоглох шаардлагатай болж байна. Дуулна муу л гэнэ. Oh my god, үзэгчтэй болчлоо. Би сая яг тэр цаасныхын дагуу хийгээд үзлээ. Тэгээд ямар ч байсан хийгээд үзсэн чинь эхлээд виолино дараад банжо, банжо тэгээд бас юм. Гэхдээ энийг эхлээд төвчүүлсэн байх хэвээр. Зөв нэг тиймэрхүү. Окей. Бас ичээс юм газар бай. Дахиад надаар код мод хэлүүлэх юм шүү дээ. За хоёр дахь ёо тэр ара ёо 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 хин мо дээрээс харагдах ингээл цухтацгаа үзгчтэй Саний тэр бүр бэнди бүр үнэ ядаргаатай юм би. Гэл цар гэл цар гэл цар. Одоо та нар суцчих ойлсон. Одоо та нараас бол айхаа үлсэн шүү дээ. Оо энд нэг юм бас хэрэгтэй юм шүү. Ядаргаатай ч юм уу та. За одоо ч ихэнх амар юмуд нь эхэлж байна. Тэнт бүр юу вэ? Ийшээ л орохоос бол. Доороос татчих үү? Элэр юм чи энэ яг доороос татна. Опрей. I love the quiet. And that's hard to come by in these busy times. And yeah, sure it may stink to high heaven down here. Oh my god, бурхан минь. Бэнди. Чи юм над юм өгөлтөө. Өгөлтөө. Чи өгөөч чөө. Өгөөч. Зовч та. Тэрийг нэг яаж тэхэн аргалы та байц. Ч
चिमेको। ओह माय गॉड, എത്രാത്ത കൂറ് വെച്ചിച്ച ചുമ്മാ തൗകൾത്തോ ഇന്ന് ദേശത്തിലെ അയച്ചോ ой бис зөгсөн штэ амцсан штэ би надтай амт дуул гинэ чи на юм мөглөдөө гоцдох ч юм зөв зүгрээ чаал ууслараа гэхдээ энийг хийж байгаа энийг хийсэн дууслараа гэхдээ орчсон гой малгаал л гэж юм. За одоо би амна. Та энийг аж гавш. The sleep will come to slaughter гэнэ. Мамунашир манад хоёулаа тоглоё. Авэж хоёрын тэрэн тоглоом биш үү? Самигийн офис руу дахиад буцгэнэ. Хөрөн байгаа хөтөлё. Үчил зана дууя. Хүүгэл дэдэ ханта. Хөрхөн тоглоом тоглолё. Йоо амир муухатаа явж эхэлсэн. Маамуу нэшир манад хойлоо тоглолё. Йоо! Та би уцхой. Чаа. Ямар овоо анач ёо. Чи намайг гаргачаач ёо. Гаргаач ёо. Битрийн лорд тамаа дуудаж байна. Миний бяцхан хонь. Чимээгүй сонсдоо. Ёо чис ах гадгаан бэ. Утгүй тэр биднийг суллах болно. Тэгээ ирээд биднийг унтах цаг боллоо. Хонь хонь хонь. Өглөө чи сэрэх болно. Скуу бол. Дронтас. Ортас ирэх гэдэг нүггүй. Намаа гин мөө тахил болгох чинь. Оо юу болоод байна? Миний сүх хаан ээ наа. Ну миний сүхийг аваа явцсан шттэ. Гва. Би өнө. Миний сүхийг аваа явцсан шттэ. Oh my god. Сүх нь энд байсан биз шттэ. Хи ямар stupid. Зот.
таагсан чи. Ахш. Точ. Оо, миний сүх хөвтөрчлээ штт. Эп. Чикен бенди. Чинкен бенди, oh my god. Йоо. Oh my god. Яаж гарах вэ? Гүсэ. Оо. Нутэтэн. Лифт гинэ. Hello? Someone there? I know you're in here. Гараад наа өөрөө үзүүл. Гуфи, тийм ээ. Гуфи, my man. Гуфи. Борис? Борис? Ам Борис ээ. Борис. Хэл дуусчлаа. Chapter 3. Сай нөө манай Гуфи чин Борис исэн. Just энэ хүү бичлэх юм байна. Үзсэн та бүгдээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк мөн subscribe ба дараарай. Тэгээд oh my god, I hate this game. Би дахиж нэг тогломоргүй л юм. Гэтэ улам сонирхолтой болж байна. Тэгээд нөгөө манай Борис Морис чин 50% бүрэн гарц амар үдсэн чи буцаа амилч мэмэлцсэн. За тэгээд энэ хүү бичлэх юм байна. Үзсэн та бүгдээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк мөн subscribe өчөө дараарай. Хажууд байгаа хонхоо төгслөөр өгсөөр миний мэдээллийг цаг тухайд авах болно. За тэгээд баяртай өгчтэй. Peace out. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.